За хөрөл батар гишүүний хэлж байгааг ойлгож байна. Тэгээ бид засгийн газар дээр за дараа нь төсвийн банкны орон дээр бас хилцсэн. За хилцээд бол мэдээж бас хилцүүлгийн явцад гишүүдийн санал гарч байгаа учраас тэр тэмдэгтийн хурамжийн асуудлыг бол түр хойшлуулъя, засаг дээр яриа татах хэсгээ шийдъя гэж. Зүгээр энэ тэмдэгтийн хурамжийн асуудал юу гэж орж ирсэн бэхээр бид бас үндэсний үйлдвэрлэлээ бодсон асуудал байгаа байхгүй ш байгаа юм. Энэ хилцээрийг батлагтай холбогдуулаад ер нь бол цаашдаа бидний их олон газартаа чөлөөт худалдааны хилцээр хийнэ гэж ингэж билж ярьж байгаа. Тийм учраас энэ бол зайлшгүй орж ирэх л асуудал байсан. Харин энэ дээр яаж зөв зөвхөстэй зохицуулт тохируулах хийх үү гэдэг. Энэгээр бол бид ямар нэгэн байдлаар татварын орлогыг нэмэгдүүлэх асуудал бол ерөөсөө ярихгүй байгаа. А тэр ижил тэгш байдалтай гэдэг дээрээ бол бид нэр өөрсдөө үндэсний үйлдвэрлэгчтэй бас тооцч үзсэн. Төрөө манай ажлын хэсгийн хэлсэн 90 гаруй хувь одоо жишээл цагаан архийг бол Монгол улс өөрөө дотооддоо үйлдвэрлэж байгаа. За одоо шар архийг бол 70 орчим хувийг нь бас дотооддоо үйлдвэрлэж байна. За ийм учраас энэ дээр бол одоо бид нэр дотоодынхаа үйлдвэрлэгчдийг дэмжих байдлаар хандъя. Ижил болгодгийн импортын нь бол одоо доошлуулъя гэдэг ийм асуудал гаргаж ирж байгаа. За энэнийхээ дагуу бол бас эргээд одоо ямар сөрөг үр дагавар эндээс гарах боломжтой гэвэл гадны улс орнуудаас маш хямдхан одоо архитарс орж ирээд дах ийм боломж бүрдэх учраас бид нар гайлын татвар дээр тодорхой зохицуулт хийгээд ингээ явъя гэсэн ийм л санал байна. А зүгээр хилцээрийн нөхцөл байдал аль нэг тал нь тэгж шахсан ингээ шахсан гэд ингээд яриад байх нь бол утгагүй асуудал шүү дээ. Бас хоёр орны хооронд эн чинь бас энэ одоо шууд ингээд явж байгаа юм уйд бол тэднийх нь ингээд шахаад манайх ингээд яагаад гэсэн юм байхгүй шүү дээ. Хоёр талдаа л бид нэр харилцсан ярилцж ойлголт төрөн гончиг дээр даргаын хилдэг үн. Энэ хилцээр маань өөрөө хэрэгжиж ихэснээрээ бусад одоо салбаруудын одоо зөвхөн энэ онцгой өнтөртө холбогдлоо. Энэ бараа бүтээгдэхүүн маань Японы зах зээл дээр гарах энэ юу бол хүлэгж одоо бас тэнд бол ярьсан зүйлүүд нилэн байгаа. Нос нолрын бүтээгдэхүүн энэ төргээд тийм учраас энийг явуулахын үүднээс нэгэн улсын их хурл энэ хилцээрийг баталсан учраас энэ зохицуултыг бид нэр зайлшгүй хийх шаардлага гарч байгаа учраас л энэ асуудал яригдаад байна.